Монгол Улсын Ерөнхий прокуророс улсын хурлын гишүүний бүрэн эрхийг төдгөлзүүлэх саналаг улсын хурлд хөргүүлсэн бол энэ асуудлыг 2 өдрийн дотор хэлэлцэн шийдвэрлэх ёстой. Гэвч улсын хурлын хуулийн заалтыг зөрчсөн. Өнөөдөр байнгын хороо энэ асуудлыг нууцын зэрэглэлтэй хэлэлцлээ. За ингээд хуралдаанд оролцсон нийт гишүүдийн олонхын саналаар номтой 2 гишүүний бүрэн эрхийг төдгөлзүүлэх шаардлагагүй гэж үзсэн байна. Байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн 53.8% нь бүрэн эрхийг төдгөлзүүлэх шаардлагагүй гэсэн юм. Санал өгсөн. Үлдсэн гишүүдэнд төдгөлзүүлээ гэсэн санал өгсөн. Одоо төрийн байгуулалтын байнгын хороон дээр манай дүгнэлтийг танилцуулна. Төрийн байгуулалтын байнгын хороо санал дүгнэлтээ бас гаргана. Энэний дараа чуулганы нэгдсэн хуралдаанаар эцэлж бүрэн эрхийг хэрхэх асуудал шийдэгдэх бах. Энэ нөгөө өөрөө маш нууц гэсэн ангилтад орж байгаа дардстай танилцуулга хийгдсэн учраас чуулганы хуралдаан ч гэсэн халттай явагдах бах. Энэ дөрөвт өдөр товсноор ч чуулганы нэг зурлдаан байгаа. Чуулганы нэг зурлдаан дээр юутай холбоотой номтой хэрэгшүүний бүрэн эрхийг төдгөлзүүлэхтэй холбоотой асуудал эцэлэгдэнэ. Санал хураалт нууц болсны улмаас улсын хурлын гишүүд хуульдаанд оролцож авч үлдэх шийдвэр гаргалаа гэж бид нар хардж байгаа. Улсын хурлын гишүүн номтой хэрэгт эрүүгийн хуулийн тусгай ангийн 21-2-1 дэх заалт худал мэдүүлэг өгөх Эрүүгийн хуулийн тусгай ангийн 22-1-р заалт болох албан тушаалын байдлаа урвуулан ашиглах гих үндслэлээр эрүүгийн хэрэг үүсгэн яллагдах шарт татжээ. За ингээд түүнийг шалгах гэсэн боловч улсын хурлын гишүүний халдшгүй байдал нь саад болсон учраас бүрэн эрхийг нь төдгөлзүүлэх санал Монгол Улсын ерөнхий прокурор улсын хурлд хүргүүлсэн юм байна. Та бүхэн санаж байгаа бол 12-р сарын 12-ний өдөр та бүхэнд нээлттэй мэдээлэл ирсэн. Энэ мэдээлэлдэр тодорхой мэдээллүүдийг задласан. Одоо яг дуудахад уулзахгүй байгаа талаар гишүүн асуудлаа ярьж байгаа боловч энэ залсан мэдээллүүдийн талаар мөрдөн байцаах ажиллагаа явагдаж байгаа учраас дахин мэдээлэл задрахгүй байх үднээс төтгөлзүүлэх асуудал яригдаж байгаа шүү дээ. Мөрдөх байгууллагуудад саад бас учирж байна. Тийм үү? Тодорхой задлсан нотлохоромтын хэмжээнд нотлохоромтууд үгүйсгэдэг зарим нэгэн шалгах ажиллагаануудыг устдаж үгүй болох ийм эрсдлүүд байж болох талтай. Тийм учраас дахин давтан нотлогоримтууд задлаад байхгүй ийм үднээс л асуудал өнөөдрийн хэмжээнд хүртэл байж байгаа. Хуульцсан байнгын хорооны хуралдаанд Нямбаатар, Нямдорж, Оюундэр, Пүрэвдорж, Батзандан, Болд, Мөнхөргөл, Ининхболд, Ил Инхболд, Мөнхбаатар, Арднасад, Бямцогт, Ганбаатар нарын 13 гишүүн оролцжээ. За ингээд дээрх гишүүдийн 7 нь номтой 2 гишүүний бүрэн эрхийг төдгөлзүүлэх шаардлагагүй гэж үзсэн байна. За байнгын хорооны энэ санал дүгнэлтийг улсын хурлын чуулганд танилцуулснаар эцсийн шийдвэрийг энэ пүрэв гарагт гаргах юм байна.